1 2 3 я. За тавьчихаа. За. Над гараа яг одоо миний хувцаснаас хол илга. Үүнээс чинь болоод энэ уншихгүй шүү дээ. Миний нүр яцсан. Сайн байцгаана уу? Жинэна. Энэ Жина. За өнөөдөр маш удаан хугацааны дараа би Энжитэй хамт бичлэгээ буцаад ирж байна. Өнөөдөр Энжи бид тэр хамтдаа та хэдийн маш дуртай бичлэг болох зураг vs хоолын эсрэгээр буюу Chups vs Хоол. хамтдаа. Тэгээ дандаа л зэнэсэн тэ одоо зэнэсэн тэ. Тэгээ хоол хийл явчих зээ. Суснаар юм. За тэгээ Тэгээ хоол. За тэгээд нэгэнд нь чупс гарч ирнэ. Нөгөөх нь болохоор яг тэр чупсных нь амттай амтан гарч ирнэ. Тий яг жинхэнэ хоол жинхэнэ юм нь гарч ирнэ. Жинхэнэ юм тий амттай юм. Урд мөнх эрдэнэ сууж байгаа. Тэгээ мөнх эрдэнэ бид хоёрт ингээд хийгээд үүний өмнөх тандаа дүрмийг бол бүгдээрээ санаж байгаа хаа. Угаасаа тэгээ бараг жилийн дараа хийх тийм бичлэгийг. Үгүй аа удаж тий. Тий. За тэгвэл бүгдээрээ хамтдаа эхэлцгээе. 1 2 3 я. За за. хайчлаа даа. 안 내면 진 거 가위바위보. Дандаа ажиг тийм аа. За юу юм? За шууд урд утгаа. За тийм. 1 2 3 я. Оо надад жинхэнэ юм. Хоёр чупс. Тэр би чупс түгэнд дуртай л та нар мэдж байгаа бол. Би бидтэй аим ундаа. Orange chups. Сайн ундаа омор байсан guys. Чи orange юм тий? Аха. Миний болохоор orange эрзэн чих нэг гарч ирсэн байна. Нэг orange ундаа. Би аим ундаа омор байсан байна. Би ч сая хоол хийж ирсэн болохоор яг чупс идэхээр яг гоё цадаж үзэж байна. True. Би өнөөдөр хорогоос идсэн. Мм. Аим ундаа омор. Би сая унчаа босч ирсэхгүй guys. Тэгээд Би энэ челленжид илүү дуртай байна. Яг тэгэж өмнөх нэг нь юу ч идэхгүй суудаг гэсэн байхгүй юу? Одоо болохоор ядаж байгаад юм идэж сууж штэ. This is so good. За тэгвэл бүгд хамтдаа раунд 2 руугаа явцгаая. За чи Болцсон болцсон. За шууд анд бо. За тэгэхдээ үнэхээр юу ч мэдэхгүй нэ. За би нэг авчид үү. За за. За. Нэг гурав я. Оо! Яагаад өмнөхтэй надад нэг шиг чупс байсан бэ? Энэ ингээд дөрвөн шиг чупс аа. За манайхаа ийм юм зөө. Энийг бол та бүгд мэдж байгаа. Шүлэн нөгөө нэг модтой чихрэн. За тэгээд Арга за араг ястай чупа чупс. Энэ болохоор зүгээр яг хамгийн классик бүх хүмүүс энийг ёстой анх удаа авч энэ нөгөө нэг анх удаа орч. Энэ юу юм бол ванилтэй чупс юм хта. That's vanilla cola тэй. Тэгээ I wanna try this. Минийх болохоор кола гарч ирсэн. Аа, тэгээ кола гарч ирж байгаа юм биш. Okay. Би энийг хиймээр байх ингээд This good. Би энэ ямар юм бэ? Мм, ванила кола амтагдаж байна. Ванила кола. It does тийм. Эдгээр нь болохоор зүгээр яг кола амтагдах байхгүй юу? Vanilla гин ингээд хөшүүн гэж орж ирж байна уу? Okay. Цаана нэг тийм юм шүү дээ. Зөөлхөн амт. Аа. Шүн гэж орж ирээгүй. Кола is not good манайхаа. Би кола нэг дуртай ш. Яа энэ амар I like it. Би яг тэгвэл өмнөхтэй нэг чупс авсан дээр уух юм жоохон уумар санагдсан. Яг гоё нэг хоолыг доошоо пюн гэ. Орж өглөө. Стресстэй. За За. Round 3. За. As long as you stay with. За. 안 내면 бо. бо. Би ямар би ингэж нүүр царай гарч байна. Тийш харахгүй, камер харахгүй. Аха. За яг 2 3 я. Би яг ингээд юу байхгүй юу? Би сүүлийн үед мөнхөд муухай цай гараагүй те яваа. Энэ хараад ир чүнгэт жоохон царайныхаа хэвлийг нууц чадсан хүмүүс гэж байгаа. Тэрнээсээ гарах. Тэр тэр хойш хараа байж байхдаа мөнхөд нь муухай зан гаргасан хүнийхээ юмд баг хийх байхаа гэсэн байхгүй юу. Ээж дээр ирчихгүй ээж shit гэдэг байхгүй юу. Yay! Чупа чупсын лимонтой амттай гарч ирлээ. Би тэгэхдээ бодож чи хэзээ ч лимонтой чупа чупс амсч байгаа юм. Тэсэн шууд амссан юм байна. Олцсон. Юу вэ? Энэ харьцан дээр ингэж зүгээр болов. Энэ айгүй тийм юу вэ? Би далавч гэж. Час. Час хийсэн амттай. Би яг тийм хүнд хүчний ажил хийх хэрэгтэй юм. Энийг ингээ амс руу хийгээд энийг харангуут надад бүр аймар хэцүү байгаа байхгүй юу? Юу аим шүү. Чи Энжи жоохон дургуйлт юм уу? Тийм, мөнхөд нь би мөнхөд аюу гомдооцсон. Өмнө чинь чи нэг авсан шүү дээ. Аа, өмнөх дээр хэдүүлээ бас лимон хийжсэн юм уу? Ой, Эдг. За, урьдлаа дарж. Би бараг зүгээр чувсаа идэхгүй гуйж. За болцсон болцсон. Яг ингээд яг энэ завшааныг ашиглаад би аймар олон төрлийн чувс туршиж үзээд байгаа болохоор За, ан чүнгэ бо. Ан чүнгэ бо. Үгүй чи эдг өөрөө өөрийнхөө сонгоод ирж байгаа шүү дээ. За. 1 2 3 яа. Оо! Oh my gosh, нэг тэр ямар Oh, it's pineapple. Pineapple Coke шүү дээ. Pineapple Coke. Нэг pineapple Coke. Энэ болохоор зүгээр pineapple. Би яадаг юм дандаа ийм би юу үстэй. Яа, манайхад аягүй хэцүү юм даа. I have Oh my gosh, looks so good. Яг та энэ талдаа ингээд ийм цагаан зөө. Энэ талдаа ийм цагаан тэнгүүт энэ талдаа ийм шар өнгөтэй ийм. Нөгөө нэг юу ааш guys? Лимон араас энэ аймар гашуун амтагдчих. Үгүй. Миний хэл түлхсэн шиг. Хэцүү хэцүү. Харж байна уу? It's good. Энэ зөө. Ийм кок амтагдаад зөө. Coconut яг ингэж орж ирэнгүүтээ хажуугаар нэг ийм гоё чихэрлэг амт. Дугаасаа coconut coke аймар гоё цуг. Яг ингээд гэх ингэж орж. Сая идсэн модтой чихрүүдээс хамгийн нэгт би энийг тавилаа. Өөрийнхөө идсэн модтой чихрүүдээс. За тавьчихна. За. Би бас болцсон. Оо. За, ани зүг бо. Яа ядгаа тийм. Өмнөдөө би дандаа хожигддог гэсэн. Би одоо л анагийн нөгөө нэг ингээд юу мэддэг юу мэддэг болсон. Тэгэхээр би чам. Өө. Би ингэ бодчих зөө. Би чам сонгоод. За let me think. За бодъё бодъё. За яа нэг гурав яг гээд нэг тийм юм лээ. Нэг заа яа нэг гурав яг заа зүгээр хамтдаа. Зүгээр л нэг удаа. Чи яхаа ярих гэдэг. Нэг гурав яг нэг юм руу заа яа. Хэрэг тэгээ хоёулаа хамтдаа нэг юм сонгочих чи тэр юм. За би нэг сонгох. нэг Я. Оо. This is Оо. Оо. What happened? Энэ яасан юм? Манай би дэлгүүр орсон юм аа. Тэгээ зарим авсан юм. Тэгээ тэрийгээ хийхээ мартаад Энэ тэгээ хальц юм уу? Энэ хальц мөртлөө тиймсэн ингээд ерөөсөө. Чи за би энийг авсанд маш их баяртай байна. Миний чувс болохоор энэ хэцүү. Би чамаа нэг кока-кола авч байгаа чи би энэ нэг араас тийм. Наа чи ястаа гоё хэрэгтэй тий. This is Halloween. This is Тэд Дээдлийн яаж хийх юм бэ? Дээдлийнх нь юуны амтай? Өмнөх нь болохоор зүгээр ингэж гэсэн байсан шүү дээ. Лимоны амт лөө. Энэ болохоор одоо grape. Гэс төршлөө. Чи зарим идэн шүү дээ. Зарим хэдүүлээ гэц мэс төвчсөн энэ чинь энэ чинь муудсан байгаа шүү дээ. Өөрөө муудах зав. Манайхаа ингээд энэ ийм юм чинь ингээд муудсан. Одоо ингээд хамаг харж солилцсон дээш гараад ирчихэж байгаа байхгүй юу? Хар чинь ингээд нэг юм юу гэдэг чинь крем мрем нэг тиймэрхүү жоохон давс монстр ингээд дээшээ тунцсан. Доор нь ингээд шингэн юм доошоо тунцсан баг. Тэгэл хэрэж авах. Чи тэгээ яг ч өөрөө энийг сонгож авах гэсэн. Чи өөрөө яг чи нэг хөрөгч нь хийхгүй гэсэн. Тийм үү наа та юу ч бодчих. Коммент дээр бүгд бичээд өгөөрэй. Энжи энийг идэх ёстой байсан уу? Хөөрхөн амьтан идүүлэхгүй ингээ орхичих уу? Хэрвээ та нар коммент дээр бичээд та нарын хариугч нагаа аль нэг нь их байгаа гэвэл би дараагийн бичлэг дээр Энжиг идүүлье. За манайхаа би та нарт нэг юм хэлье. Хэрвээ миний reel ийг үздэг бол мэдж байгаа. Манай Chupa Chups маань сугалаад хөтөлбөр зарласан байгаа. Сугалаанд хэрхэн оролцох вэ гэхээр 3 ширхэг Chupa Chups ихтэй чихэр, 2 ширхэг дурынхаа Fruitella бүтээгдэхүүнийг аваад худалдаа авсан баримтаа энэ доор гарч ирж байгаа GoFund CGM гэх энэ сайт руу оруулаад бүртгүүлнэ. Шагналын сан юу? Шагналын сан нь болохоор одоо энэ хоёулынх нь эргэн тойронд ингээ гарч ирж байгаа. Ийм юмнууд шагналын санд байгаа шүү зэ манайхаа. За тэгвэл манайхан бүгдээрээ сугалаандаа идэвхтэй оролцоорой. Бичлэг рүүгээ орцгооё. За хийцэн. За. Окей, бо. За За болоо. За манайхаа орой болсон учраас жоохон гэрэл гэрлэний асуудал болсон. За. Би яаж идэх юм? За 1 2 3 яа. Оо! Ашаа гоё олон тийм. Би амар энэ одоо ингэж гол юм байла. Чи ч гэсэн хоёр шиг чувс. Та нар Ирээсийг хамгийн дуртай хүмүүс байвал коммент дээр бичээрэй. Би Ирээсийг хамгийн дуртай. Ирээс бүр хамгийн гоё. Чувсны аваад Ирээс нь бүтэн Ирээс идэв. Шууд ингээ бүтнээр Ирээс. Ани нөгөө нэг гарын ясан дуртай бол би яг ийм хоёр давхарсан дуртай. Тийм чи ч гэсэн дуртай лөө. За надад болохоор шоколад, caramel milk and caramel чихэр орж ирсэн байна. Би caramel milk нэг амар За гоё юм. Caramel milk. Шоколадаа идчихье. Мм. Guys. Хараарай. Нэг хартаа та нар. Эдка амар сонин зөө. Миний Эдка хүссэн гарч ирээд байна зөө. Эдний бол шоколаданд дургүй. Хэвээ харин ч л анх удаа сонсож байгаа. Үй үй. Энэ би яаж идчихсэн юм бэлөө? Чи тийм юм дөө. Чи тэгвэл идэхгүй чи. 20 жил цаашдаа анх удаа шоколад нөө. Энэ манайхаа. Аймар yummy. You know. Карамель одоо идэх. Энийг ууч. Иристэй манайха иристэй сүү is not good. Иристэй сүү гэж юу яг ямар. It's not that bad. Гэтэ Иристэй сүү надад нэг тийм цөгийн муутай сүү шиг амтагддаг юм. Аа, иристэй сүү шиг. Энийг би ингээд өрөөнөө авч явна. Үгүй. Өрөө хааж өгсөн гэсэн үг шүү. Тийм. Тэгээ миний эзэн ч одоо миний шүү дээ. Сонин би. За. Шүү дээ. За. 안 내면 가위바위보. 1 2 3 я. 이거 This is интарте абичтэй энэ аймар бамбаз мах юм. Оо, надад хоёр шиг. Энэ аймар гоё юм тэ. Над гараа яг одоо миний чупснаас хол илэг. Энэ хартаа манайхаа би хоёр шиг интортой ийм төрлийн чуп чупс байдаг гэдэг өнөөдөр анх удаа харж байна. Энэ чинь энэ ингээ муудсан байсан шүү дээ. Энэ ингээ бамбаач. This is fine drink. Энийг уух зүгээр юм болов уу. Үгүй одоо наадах яаж уу юм дарсан юм бэ? Чи тэгвэл өөрөө хөргөч мөргөч их байсан юм байх. Систем систем. Fine. Би ч бас интортой юу анх удаа харж байна. Санамж. Бүтээгдэхүүн үйлдвэрлэсэн болон дуусах хугацаа. Ажилтай бол хэрэглэхээр болно. Хэрэглэхээс өмнө зэгсэрнэ. Бүтээгдэхүүний зэ. Чи нүүрнээс чинь болоод энэ уншихгүй шүү дээ. Миний нүр яасан? Энэ зэ манайхаа 4 цэлст. Нэмэлт 4 цэлст хадгална гэж шүү дээ. Одоо манай гэрт хэд 20 аа гэдэг. Энэ Энэ уус юм амтгүй болов. Энэ Энэ хоёрыг бага чихэрлэг мэдээд байгаа болохоор бүх юмнуудыг амтгаас баярлалаа. Тэгээд би бол шопс устай дандаа баяртай. So the next round. I was enjoying my chupa chups. 안녕 중국 해보. А ятраа. Миний хөрөнгө мах. Наад чи чопс шүү дээ. А тийм шүү дээ. Oh my gosh. Хараад. Дахиад нөгөө нэг юу юу тараагүй. Тэгээд энэ нарцаа алюминий ундаа минь ух дуртай шээ. Тэгэхээр манайхаа би одоо яг юу идмээр аа гэж гоё мэд. Би ч гоё идмээр. Наа би алюминий ундаа уумаг би надад аймар олон ундаад ингээ ууцсахгүй. Биш энийг уусан. Миний бас өрөөнд авчихсан. Энэ ингээ манай өөр байдаг нэрээ. Энэ шууд ингээ оруулаад. Мм. Ингэ тата. Энэ арай гоё өнгөтэй юм шүү. Энэ арай л гоё өнгөтэй байна. Мм. Миний sugar level хаана гэж чи манайхаа. Хүний хэвийн sugar level тэнд байх хэрэгтэй одоо миний хинт. Элсэн чихрийн. Тий. За. Дараачих нөө. Одоо хамгийн сүүлийн юм энэ тийм. Одоо хамгийн сүүлийн. Тийм. Чи нэгийг сонгохдоо би тэгж бодлоо. Би гоё ингээ сэтгэл хөдлөлтөй байна. Үгүй чи нэгийг сонго зүгээр. Би реакшн гаргач. Одоо реакшн. Ямар Я. Оо. Яг. За, манайхаа миний нөгөөний try хиймээр байсан юм байна. Гүзээлзгэнээ бүгдээр гүзээлзгэний амттай юм тий. Тийм. Тэгээ энэ болохоор бүгдээрэнгийн мэдж байгаа классик гүзээлзгэнийн амттай байна. Энэ болохоор миний нөгөөний дуртай цагаан тий. За. Би чи oh my gosh, where are you? Нартаа энэ цагаан тий би энэ цагаан тэнд нь хамгийн дуртай. Chewy candy. Оо, энэ чинь ингээд дотроо Ой, энэ нөгөө би хамгийн нөгөө pineapple-ийн дараагаар хамгийн дуртай төрөл. Энэ уус ингээд юм бүтнээр явсан. Би бодлоо л дээ. Нөгөөх нь авчирсан хүмүүс авчирсан нь угаасаа юм сонин юм авчирсан чи сонин юм болгоцсон юм уу? Удаан. Ани аим та ингээд бод. Эрүүл ухаанаар бод. Манай ингээд шалнаа салдаг. Шалтай хаалan ба. Тэгсэн анаа ингээд зайрмаг ингээд йогурт могурт бах авчирсан баа штэ. Шууд хав халуун шалан дээр тавьчихж байгаа. Тэгэхээр чи энэ минь чи ингээд хайлаа мууд зудахгүй байх тэ хөө. Гоё юм өнөөдөр. Яа. Маш удаан хугацааны дараа чи миний YouTube Нэр тийм шүү дээ. Тийм тий. Тийм тий. Энд би тэр гоё ялаа ямар Тэр өөртөө айгүй завгүй байла тий. Тийм энэ чи бүр аймар завгүй. Би биш зүгээр бичлэг хийгээгүй гуйж байгаад өнөөдөр хийлээ. Тэгээ өнөөдрийн бичлэг сонирхолтой байсан гэж найдаж байна. Энжиг илүү их бичлэгийг сармаар байгаа бол та бүхэн маань коммент хэсэг дээр Энжид гоё сэтгэлийнхаа үгийг бичээд өгөөрэй. Магадгүй тэгвэл те өөрийнхөө YouTube дээр ч гэсэн нэг гоё бичлэг хийх юм билүү. Яа. Тэгвэл дараагийн бичлэгээр уулзцгаая. Баяртай..